Улаар Монгол улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг хэлцэж эхэлсэн. Хуульд өөрчлөлт оруулах журмын тухай хуульд заасны дагуу энэ 7 өнөخت улсын хурлын гишүүд иргэдэд мэдээлэл өгч, тэдний саналыг сонсох зорилгоор тойрогтой ажиллаж байна. За, энэ хүрээнд улсын хурлын гишүүн Батлуул Ганбаатар нар Эрдэнэ дотож ажиллаж байгаа бол улсын хурлын гишүүн Ануч Нэмбаатар жаргалмаанаар Сонгон Хайрын дүүрт ажиллаж иргэд сонгогчдод үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн талаар танилцуулж, хууль батлагдсанаар гарах үр дүнгийн талаар мэдээлэл өгч саналыг нь сонсчээ. Одоо хүчирхэг сургууль 80% гишүүн дэвсчээд хууль батлагдана гэдэг маань илүү нийгмийн зөвшөөрөлт энд туслаа байна. Хууль илүүтэй амьдралд нэгсэн байдлаар гарах нь. За, зүгээр яг 152 гэдэг тоон дээр бол нийт үг хэлсэн хүмүүсийн тэн хагас нь. Энийг бол бодох ёстой, араа их юм шүү. Нэг амар ийм одоо ихээр нэмэх нь зөв буруу юу? Зүгээр нэг 100-аас 130-ийн хооронд байвал яа гэм бэ? Өөрчилж болохгүй юм гэж байхгүй штэ гэсэн ийм саналуудыг хэлж байна. Иргэдийн дийлэнх нь үндсүүлэлт өөрчлөлт хийх замаар гишүүдийн тоог нэмэх сонгуулийн тогтолцоо холимог системээр явуулахыг дэмжиж байгааг илэрхийлсэн байна. Харин тооны хувьд хэд их байгаа тул хилцүүлийн шатанд анхаарах хэрэгтэй гэсэн байр суурийг илэрхийлжээ. 152 гишүү гэдэг нь болгоомор юм байна. Уг нь манай хамбар. Зарим нь одоо эмт тэгж улаа байна. 152 эсрэг хүчээр шахсаад явж. Гэхдээ энэ чинь ер нь одоо энэ үндсэн хуулийг өөрчлөх бол энэ цаг үед өөрчлөх бол цаашдаа Монгол улс байх уугүй юу гэдэг асуулт байна шүү. Яг тийм болсон цаг үе ирээд байна шүү. Их жимчд та мөртлөөс яг тэр гаргасан гурван чиглэлийн хүрээнд нөхцөл байдлаа уялдаанаас гаргаж ирж байгаа ч бас би бол энийг иргэнд хүрч очих ёстой тийм ээ. Төрийн нэг чухал алхам одоо ойртож байгаа гэдэг үүднээс бол дэмжиж байна. Монгол улсын үндсүүлэлт оруулах өөрчлөлтийн хуулийн төсөл парламент 152 гишүүнтэй байх бөгөөд 76 тойргоос 76 жагсаалтаар сонгогдохоор заасан. Улсын хурлын сонгуулийг холимог тогтолцоогоор зохион байгуулснаар сонгогчдын санал гээгдэх байдал үгүй болохоос гадна парламент олон намын төлөөс бүрдэх боломжтой болох гинэ. Харин гишүүдийн тоо нэмсээр батгдсан гарч байгаа хуулиуд илүү чанартай болох бөгөөд гишүүдийн эрх мэдэл багасч элдв лобби хууль бус үйлдэл холбогдох нь хязгаарлагдчих юм а.